Сам байцхан нөх хүн төзөгчтэй. Өнөөдөр орой манай дефактоны түүлийн зочноор Дорж Палмын Эрдэнэ цогц. 1962 онд Засан аймгийн Ургамал сумд төрсэн, Орос холбооны улсад Цэргийн Дээд Академи, Америкийн нэгдсэн улсад аюулгүй байдлын коллеж, хуулийн сургууль, Европын холбоонд НАТО-гийн Цэргийн сургууль судлал төгссөн. 1986-аас 2005 онд Цэсэг хүчин, Сала, Рокин, Бехрэг, Альбний дараг, Штабын дараг, Бодлон хамгаалагын сургуульд эрдэм шинжилгээний ажилтан, Бодлон хамгаалагын яамд арлах мөрчилтэн, эрдэмтэн нарийн бичгийн дараг, газрын дарагаар ажилласан. 2007 оноос ГАГ-д олон улсын төлөвлөгөөний шинжээчээр ажиллаж байна. Цэргийн шинжлэх ухааны доктор хурамда Орос, Англи, Франц, Араб хэлт. Хамгийн гол та. Та Монголд төр зур ирээд байгаа. Олон улсын энэ байгууллагынхаа ажиллаар явж байна уу? Эсвэл ер нь энэ олон улсын байгууллага 15 бастай гэж байгаа тийм. Байгууллагынхаа тухай товч танилцуулаад энд ирсэн зэрэг тухай танилцуулахгүй юу? Ами Монголд ирээд нэг 2 он чинь. Одоо ингээд 2 он бүтэн сайн гэсэн бодсон. 4 он байна. Ховын зурмаар гэсэн. Ар дээр асуудлаар гэсэн. Манай байгууллага бол 97 онд байгуулагдсан. 15 жил байгаа гэсэн. Манай байгууллагын эхний зорилго бол энэ дайны дэлхийн хэмжээний зүсгийг 100% бүрэн хүсэн устгах эрхэм зорилготой юм байгуулаг. Юугийн тусгай байгуулаг гэж байдаг. Тэгээ энэ ер нь бол тэр ер нь бүх төрлийн зэвсгүүдийг хориглох олон улсын гэрээ гэж байна тийм конвеншн. Химийн зэвсгийг хорих олон улсын гэрээ олон орнууд нэгдсэний үр дүнд тэр өдөр тутмын ажлыг гүйцэтгэх албан байгуулгыг ГАГ-д байгуулад тэнд Монголоос хүн суулгасан гэж ойлгож байгаа тийм. Та тэнд баг 10 жил болж байна. Гэхдээ одоо 8 дахь жилдээ. 8 дахь жилдээ болж байна. Ер нь бол энэ байгууллагатай холбоотой 10 жил болсон. 2003 онд зэвсгийн шинжээсийн, химийн зэвсгийн шинжээсийн дамжаанд явсан. Тэгээд тэрнээс хойш Монголд бол улс орон болгон гишүүн орнууд конвенцийг хэрэгжүүлэх үндэсний ажлын алба гэж байна. Тэрний нарийн бичгийн дараа ажилласан. Тэгээд 5 оноос шингэлээд ингээд ажиллаж байна. Манай чинь үндэсний албаас ажиллаж байгаа юм. Манай бол гишүүн орон бүр манай төсний алба байхгүй. Химийн зэвсгийг хэрэгжүүлэх үндэсний ажлын алба гэж байна. Яам хоорондын тусгай комисс байна. Тэгэхээр нөгөө одоо чивэл дэлхийн баг бүх орнуудын 98% нь орцсон. Тийм. Гишүүн нэгдэг орн байна гэж байгаа биз? Гишүүн нэгдэг орн байна уу? Зураглал орн байна. Аа бидний анхаарлыг татдаг одоо Сэр байна. Хойд Солонгос байна. Тэд цаад агуулгад ягаад ирсэхгүй байна? А тэр ер нь бол нүүгийн дүрмөр бол ямар улс аливаа нэг улс ирсэх гарах Эм индустрийн одоо эмисийн конвенц нэгдэх өөрийнх нь асуудал юм учраас бол энэ бас өөр шалтгаан өөртөө байдаг баг. Тэгэхээр өнөөдөр ингээд дэлхийн байдал ялангуяа алс орнуудад тийм ээ ойрхон орнуудад энэ арабын орнуудад ийм хурцтай нь бол сир иргэний дангийн хүчтэй өрнөж байгаа нөхцөл ийм танай байгуулгын гишүүн бос олон улсын гэрээ нэгдээгүй сир шиг орн ажилт аюултай. А ер нь бол нэгдэх бүснэт болон дэлхийн зохинд хэмжээ зэрэгтэй орнууд аюултай бол өчрөл болчихгүй. А бидний тухайд бол эргэн тойронд нь байгаа ихэнх орнууд нь манай байгуулсан гишүүн маань тус улсуудын эсрэг ямар нэгэн хэмжээ зэрэг хэрэглэх тохиолдол бид нар бас очиж тусгай өргөсгөх энэ өргөсгөх гэдэг байгуулах хатхай дэлгэрэнгүй бас зүйл хэлэх боломж үүсэх юм байна. Тэгэхээр ямар ч гэсэн энэ ер нь ямар хичнээн төрлийн төсгүүд байдгийг, ямар байгууллагууд байдгийг. Оо ер нь бол өөрөөр хүнс төсөх гэсэн 3 төрлийн төсөх байдаг шүү дээ. Одоо орчин үед бас нэмэгдэл бидний сайн мэддэг цөмийн төсөх, химийн төсөх, бактериологийн төсөх. А миний мэдрэгдлээ манай сар бол цөмийн бактериологийн төсөхээр бэлтгэдэг 70-80 онд бэлтгэсэн. Монгол одоо зөвхөн хүн байдаг. Энэ 3 энэ цөмийн хос бос нөгөө 2 орнд бэлдсэн. А зэвсгийн мэрэгжлийн хүмүүс байна тий. Тий. А тэгвэл энэ гурваар бол 3 гар нь бол бэлтгэсэн. А одоо яг альц нь химийн зэвсгийн чиндээр ажиллаж байгаа. А за за тэгвэл хоёул нөгөө танай сургуулийн тухай бас та сургуулийнхаа тухай танилцуулахгүй юу? Манай сургуульч одоо манай Монголын хатан сайн мэдэн тий. 20 30 40 оны 30 оны үед Дандарбаатар төгсөн Тамбовын Морин зэргийн сургууль хийж байлаа. Тэр нь Тамбов
энэ Морин зүгээс бол Дандар Баатараас хүрээд алх голын байлданд орчих олон хүн орчих ялтай болж байна да. Тэгээд энэ дайны шинчлээс хамаараа сургуулийн үүрэг зорилгоос өөрчлөгчдөг. 30-аад он Морин зүгээс чухал байсан, Морин зүгээс сургууль байсан. 60-аад онд бол атлетер бол чухал болчих өөр ихүүний сургууль болчих өөрсөн. 80-аад онд одоо химийн зүсгийг, цөмийн зүсгийг хүчаавн одоо чухал болчихлоос манайх чинь химийн сургууль болж цөм химийн зүсгийн мэрэгчлэн бэлтгэдэг юм сургууль болсон. А одоо ингээд энийг устгаад тэлэхээр бол манай сургууль бол экологийн сургууль болчих. Байгаль орчин дээр. За. Энэ Тамбов Москвагийн урд байдаг. Москвагийн урд нь талбирэг зайтай байдаг. Москвагаас 300 км л байгаа. Хоёр харан төгөл хогоноор явдаг. За. Тийм мууч та хэдэн он төгссөн гинэ тэр сургууль? Тамбовын зэргийн дээр сургууль 80-86 он 6 жил. 86 он. Инженерээр төгссөн. Инженер, химийн инженерээр. Тийм. Тэгээд та энэ ахаад ахаад үргэлжлүүлж сурсан юм уу? Хаан сурсан? Яг нь манай энэ зэргийн чинь бол боловсруулалт системтэй өгдөг. Зэргийн дээр төгссөн, дараа нь зэргийн академи төгссөн. Дараа нь 90-ийн оны дундуур бол Москвад мөн ялгаа авахгүй зөв химийн мэрэгчлэр академи төгссөн. Ямар академи? А энэ бол одоо Марлис Тимошенкийн зөв радиац химийн биологийн хамгаалтын академи одоо нэрлэгдэв. Тийм академи. Тэгэхээр энэ одоо чинь Монголын боловсон хүч юм. Цэргийн боловсон хүч юм. А зөв тал боловс дараа нь Оросын энэ боловсролны системтэй холбоотой. Тэгээ энэ бүхэн чинь одоо таныг одоо энэ олон улсын хэмжээнд ажиллахад яг одоо тэр төвшөнд ажиллаж болж байна. Юу босод ямар нэгэн зөрөө юм илүү юм уу тоо юу байх. Тэм их сайн хүчтэй сургууль гэдэг юм өгдөг болсон. Тус байгууллагад орсноор мэдсэн. Одоо манай байгууллага бол энэ Тамбовын зэргийн сургууль төгсөн, Нөгөөгийн зэргийн ахлын төгсөн энэ хүмүүсийн одоо дэлхийн номер 1 манай мэргэжлийн сургууль гэж үздэг. Энэ сургуулийн одоо төгсөн улсуудаас авах их сонирхол хүсэлтэр нэстэй. Тэгэхээр бол энэ сургуулиуд манай мэргэжлийн химийн зүсгийн мэргэжлэр бол цөмийн зүсгийн мэргэжлэр бол дэлхийн номер 1 сургууль. Одоо улс төрөөр бол Харвард гэдэгтэй адилхан. А манай энэ сургуулиуд бол номер 1 сургуулиуд юм лээ. Би тэрийг одоо байгууллагатай ажилтнаар орсноос мэдэж авсан. Өөр яаж юу явж байгаа химийн мэргэжлийг сонгоцсон юм? Өөнийх одоо багаас бол манай ихч цагаанхан өгш захмын аймгийн ургамлын яруу аймгийн төвдөр багш хийж байсан. Таны төрсөн бол тийм ээ. Төрсөн бол. Өчигдээ тагаал одоо экшашио тийшээ тагаал цуг явуулдаг юм гээд. Тэгээд 7 8 дугаар ихчлээ ихч химийн багш. Тэгээд нөгөө гэртээ хим заалган, сургуулийн хим заалган 10 жил төгсгөл бол органик хим, ер нь химиэр сургуульд номер 1 байсан. Тэгээд би химийн мэрэгчтэй болоод гэж боддог байсан. Тэгж хэл нөгөө Наяад он зэргийн сургуулийн гадаадын зэргийн сургуулийн хуваарьд конкурс ороод тэгээд энд Улаанбаатар гарантитэд хуваарьсан чинь зэргийн сургуулийн төвөрдөнд Тамбовын химийн инженерийн сургууль гэсэн хуваарьсан. Нэлийн дээгүүр болсон. 10 дугаар ингээд онцсан төгссөн. Тэгэл дээгүүр оноотой хүмүүс бол сайн сургууль авдаг. Орсон миний хүссэн мэргэжлийн сургууль байсан. Зэргийн явахгүйэр чухал явцсан юм. Зэрэгт 3 сар болсон. 3 сар болоо. Зэрэг шалгалт үнтий. За. Тэгээд одоо химийн мэрэгчлээ сонгоод за тэгээд Тамбов руу одоо 80 онд явлаа. Тэгээд 6 жил сурлаа. За би бол ер нь их сургууль 8 нас хүртэл бол бага сургуульд орж үзээгүй. Яг сумын төв орж үзээгүй хөлтэйсэн. За тэгээд сургууль сурах гэж сургууль болсон. За дараа нь аймгийн төв орж үзээгүй чинь 10 жил сурах гэж болсон. За дараа нь нөгөө Оросд одоо сурах гэж шууд Москвад хүрсэн. Тэгээд цаашаа ингэж хараад байхад ер нь бол сурах юм альбом томилтоор хүн мөрөөгээд байвал дараа нь Америк руу явал тэгэл одоо ингэж яваад байдаг. Өөрөө ер нь явах гэсэн сонирхолтой гэдэг хүн мөрөөгээд сурж ивэл дараа нь тийм боловж байгаа юм байна. Нэг хиймч бодъё гэсэн зорилго тавиал тэгэл яваад исэн тэгэл явсаар байгаа сумаас тэгэл шууд Москва яваад тий. Ингээд химийн тэгэл юу тэр Тамбовынхын сургуулийг төгсчихвээд Монгол юу хийсэн? Монгол төрөл тэгэл яг л одоо өсөн үеийн адилхан салаан дараа 3 жил Оросын дараа 3 жил, Алтны дараа 3 жил химийн зүсгийн чиглэлээр. Аа одоо манай Монгол улс чинь химийн зүсэг байхгүй шүү дээ. Тэгэхээр бол химийн зүсгийг хэрэгжүүлсэн тохиолдолд зөвний зүсгийг хэрэгжүүлсэн тохиолдолд бид нэр тэрийг бол хорог үүсгэх, саар мөсгөх, устгах ийм үүрэг даалгавар өгөх юм. Манай айранд одоо олон ангиас бүгдийг нь одоо айрын цонхтойгоор нэгтгэхэд одоо зүс төрчний алтан гад 100-аар устгаар ингэж төв амгийн алтан болгох байна. Энэ одоо химийн хороо ундгаан сар. Сая та ярьж шүү дээ. Юу хэрвээ хийм манай химийн зүсэггүй ором. Тэгээ хэрвээ хэрэгжсэн тохиолдолд бид яаж улс орно аврах вэ гэдэг ажлыг хийдэг хүмүүс байх нэ. Тийм.
Тэгэхээр манайх цөмийн зэвсэггүй орн. А цөмийн зэвсэггүй орнуудыг хамгаалах олон улсын янз бүрийн холбоо бүгдээр нь манайш санаачдаад орсон. Цөмийн зэвсгийг өөрөө үйлдвэрлэхгүй, оролцохгүй гэд түрүүдээ санаачдаад зурцсан. Гэсэн мөртлөө бид нэр хоёр цөмийн зэвсэгт ирэхгүй нэг донд байгаа тийм ээ. Би факто байгаа тийм. Зүгээр тэгэхээр хэрэглэн гэвэл цөмийн зэвсгийг хэрэглэн гэвэл ингэ юм байж. А химийн зэвсгийг хэрэглүүлж яах вэ гэсэн тийм юм байдгүй. Ер нь бол манай хоёр хөрш мөн манай байгуулгын химийн зэвсэг хөрөлгөөлийн гишүүн орнууд энэ конвенцэд нэгдсэн орнууд. Тийм учраас конвенцээр бол үйлдвэрлэх хэрэглэх одоо бүх зүйлийг химийн зэвсэгтэй холбоотой зүйл хоригдсан байдаг учраас бол тийм одоо химийн зэвсгийг хориглох Монгол улс хэрэглэх тийм зүйл бол гарах магадлал бол маш бага. А ер нь 100% баталгаатай хэрэглэхгүй байх. За хэрэглэхгүй гэж. Танай байгууллага 15 настай бол. Тэгэхээр энэ хоёр орн ипотех юм босод 96% тийм ээ 6 орноос босдог. А 15 жилийн өмнө энэ нүүгийн тусгай байгууллагад гэж хүмээр ирсэн орхотоо. Түүнээс хойш химийн зэвсэг үйлдвэрлэхгүй байж болох. Үйлдвэрлэхгүй. Үйлдвэрийг конвенсор хоригдсан бас үйлдвэрлэхгүй. А байгаль зэвсэг яаж вэ? Байгаль зэвсэг л одоо бид нэр очиж байнг очиж тоос энэ шалгалт латтай томтж устгаад бүрэн одоо энэ зэвсэг одоо устны дараа тэрийг бол бид нэр ганцнаас авч байгаа. Тэгэхээр манай хоёр том хөрш химийн зэвсэгтэй гэхдээ ахиж үйлдвэрлэхгүй байгаа. Сүүлийн 15 жил ядаж. Уучлаарай. Манай хоёр зэвсэг манай хоёр бүрэн химийн зэвсэгтэй гэж би хэлэхгүй шүү дээ. Хятад орны химийн зэвсэггүй орно шүү дээ. Ерөөс анхнаас химийн зэвсэггүй орно. Аа за. Орш. Орос мэдээж ерөн нь бол хөлн дайнаас гаралтай байна. Хөлн дайнаас гаралтай зөвхөн бодлосоос үүдэлтэй. За тэгэхээр Оросд байгаа химийн зэвсгийг бага багаар нь ингээд ээлж дараалаад устгаад байгаа юм уу? Устгаж байгаа. Тэр нь хэдэн устгаж дуусах? Конвенцийн тухайд 17 он гэхэд бид нэр устгаж дуусах. 2017 он гэхэд дэлхийн бүх орн. Дэлхийн бүх орн. Одоо 4 жил 5 жил гэх юм тий. Энэ аль хэрэг амжилттай явагдаж байгаа. Ер нь бол яг төлөвлөсний дагуу явж байгаа. Тэгэхээр амжихгүй бол бас конвенсор ахад 5 жил сунгах боломжтой. Аягаад ямар шалтгаан гарах? Энэ шалтгаан бол яг хөрөнгө санхүүгийн шалтгаан мөнгөний асуудал. Түүнээс системд ямар нэг үйлс болохгүй. Химийн зэвсгийг устгах та тэр чинь өөр юмд ашиглахаар конвертинг юм уу? Конвержн гэж юм хийж байна. Ер нь бол тэр их бүүжин энтрийн төмөр энтрийг бол устгаад шатагаад хөрөөдөөд ингэж байгаа. Тэр одоо мэдээж ашиглах хэрэгтэй төмөр аяллын төр гэдэг. Түүнээс үүш ямар ч ашиглах боломж олохгүй. Тэр сумны чүзүүс дотор химийн зэвсэг явж байгаа юм дотор нь. Тэгээ. Тэр зэвсгийг сумын ингээд айлгаагаа төмрийн яачна. Тэр дотор нь байгаа химийнх нь элемент. Тэр болохгүй. Тэрийг бол 100 босдог. Тэгэхээр тэр чи ахаа байгаль тартай шүү. А тэрийг бол одоо ондоо экологийн байгууллагууд бол тохиолдсон байгууллагууд бидний тул тэр хамаа. Тэгэхээр та энийг хийдэг дэлхийн цөөхөн шинжээч нарын гаагад ажиллаж байгаа. Тэнд 8 жил ажилласан тав дэлхийн ажилтны хэм байгуулгын. Гэхдээ Монголын төлөөлж ажиллаж байгаа мэс суул бол тэдгийн стаф юм уу? Тэнтий хүмүүс юм уу? Нүүбэ төлөөлж ажиллаж байгаа. Аа за. Аа нүүбэ байгуулга гэдэг бол гişүүн орнуудаас одоо хамгийн хөгжсөнтэй хүн өөрөөсөө нэг сонгон шалгуурууд дэлхийн хөдөлмөрийн зах зээлээс авсан. Аа тнийг томьёогүй сонгож авсан юм байна тий. Сонгож авсан. Монгол улс намайг томьёогүй. Аа за. Гэхдээ бол тэр байгуулгад орохоор болсон учраас бол би цэргийн хүчээр Батлан амгалан сайд тэр байгууллагад нүүгийн хэмнэл байгууллагад орсон учраас ажлууд зугаа томьёо ажлууд зугаа сайдын төсөл гарч байгаа. Тэр байгууллага намайг асуу учраас би цэргийн таны Монголын цэргийн хугацаа нэмэгдэхүү тэд ажиллаа гэж. Ер нь бол удаан жил ингээд одоо үргэлжлээ явж байгаа юм шиг өөр ямар нэгэн салын мөнгө байдг юм уу одоо цол борм альбан төсөл ямар нэгэн зүйл байхгүй. Зөвхөн одоо удаан жил армийнхаа одоо альба хааж байгаа удаан жил үргэлжлэж байгаа. Та энэ хорон дагийн хувцсыг тэнд хэрэглэх үү? Гэхдээ энгийн хувцтай. Аа, ер нь хэрэглэх хэрэгтэй. Оо, ер нь нэг хэрэглээ заахгүй тий. Хэрэглэх бол тэнд бид нартай ажиллах усуд нь зөвхөн шинжилгээ төсөл ер нь 80-аар 100% донд цэргийн хүмүүс байдаг. За. Тэг цэргийн хүмүүс байдаг. Тэгэл зармаар хэмжээнд хэрэглэдэг. Гэхдээ нэг хэрэглэхгүй тий. А ер нь бол жоохон хэмжээ зөвхөн шинжилгээч бид нар бол бидний шийдэлд хөтлөгөө ер нь том энэ бол нууцлын зэрэг зэрэг утгатай тань явж байгаа. Ямар нэгэн байдлаар өөрийгөө илэрхийлэх энэ хоригдлыг. Аа.
Монгол улс гэж. Та тэгэхээр энэ олон улсуудаар ингээд ээжээр яваад аль зэрэг их явдгүй? Ой, ер нь их юм. Ер нь бол үндсэн ажил бол томилтоор л ажиллах. Нийгмийн зэсгийн шинжил шаргах. Томилтоор одоо жилд би 200 хоног. Ер нь 180 хоног бол гадаадаар. Хагасч нь одоо хагасч л. Хагасч томилтоор хагасч л одоо үндсэн байгууллагад ажил. Тэгэхээр за зөвхөн химийн зэсэг байгаа орноор явдаг юм уу эсвэл бол яах вэ? Манай байгууллагч нь бол би бол зэвсгийн шинжил зэрэг хэрэгжлийн хиймийн зэвсэгт орнуудаар явна. Аа тэрнээс гадна бид нар бас одоо хиймийн үйлдвэр, хиймийн сургалт, хамтын ажиллагаа гэхэл одоо бусад зэвсгүүр нутгаар бас маш их явна. Яунда. Танай байгууллагын дүрмэд нэг ийм зарц байх юм. Энэ байгууллагад гишүүнээр илснээр хиймийг хөгжүүлэх, судлах энэ гэрээндээ заасан зориулалтаар химийг ашиглах холбогдлолтой бүх мэдээллийг түүний тодор шинжилх ухааны тийм ээ техникийн энэ бүх мэдээллийг харилцан солилцоход бүрэн эрхтэй оролцоно гэсэн зарчим байна. Тэгэхээр Монгол улс энэ байгууллагын гишүүнийхээ хувьд манай хиймтэй холбоотой бүх мэдээллийг бусад орноос авч болох боломжгүй. Боломжгүй. Манай байгууллагын одоо хоёр төрлийн үүрэг бол энэ эхний замаар хиймийн үйлдвэрийг, хиймийн технологиг хөгжүүлэхэд дэмжлэг үзүүлдэг байгууллага. Шинжилгээ ухааны технологи, сургалт. Үүний нэг бод жишээ нь бол тус байгууллагаас бас курс сургал томилж л доо. Тухайн үед би нэг үндэсний ажлын албанд байхдаа Англи, Сөрөөх сургууль, Голландын Дэлтийн сургууль, дадлаг практик, Голландын Хайдрагрик компани гэсэн хиймийн үйлдвэрт бас яг ажилтнаар ажилласан. Манай зөндөө хүмүүс одоо гадаад Финландд одоо химийн шинжил лабораторийн сургууль маш их явж байгаа. Тэгэ дандаа цэргийн хүмүүс яваад байгаа юм. Цэргийн энгийн бүх хүмүүс юм. Монголын химийн салбарын энгийн хүмүүс энд гишүүн хэлснээр дэлхийн энэ бусад лабораториор ороод авах боломжтой болов. Монгол улс бол одоо энд гишүүнээр орсноор бол одоо маш их одоо ашигтай юм биш. Ашигтай байдаг тийм. Монгол улс одоо татвар одоо маш бага хэмжээгээр төлнө. Харин манай дуулж байгаа хөрөнгө оруулалт бол тэрнээс хэдэн зуун дахь юм. Тэрөөд манайх бол хэрэгжилж байгаа одоо нэг хэрэглэх болцоотой тийм хуучин бага хэрэглэх энэ төр бол гишүүн орн одоо зүр үнгүй хандвалчдаг. Монгол улс гэсэн тэрнээс бол авах бүрэн боломж. Манай энэ химийн хичээл заадаг ихтэй сургуулиуд, шинжилгээ ухааны академийн бусад холбоотой институтууд энийг боломжийг ашиглаж байна уу? А ер нь бол нэг сайн мэддгүү бах манайхан. Тиймээс бол манай байгууллагын вебсайт руу ороод бичлээд ямар дамжуулаад үндэсний ажлаа бол дамжуулаад хамт хөтөл болохгүй юм ерөөсөө. Тантай ч холбогдож болох юм байна тийм. Одоо бол манай бол хиймтэй холбоотой сургалт маш их одоо манай байгууллага хөрөнгө оруулж манай байгууллагаас тодорхой хэмжээний хүмүүс ирж Улаанбаатар сургалт хөрөнгө оруулсан шүү дээ. Тийм. Тэгээд яаж үндэсний ажлаа ажиллах уу? Манайх шиг орно. Одоо Давид тэр сайн хэлж байгаа. Яг химийг хөгжүүлээд тодорхой салбарт нь онцлог юм хийгээд дэлхийн зах зээл дээр гарах ямар нэг боломж байна уу? Химийн ямар нэг юм улс орныхоо түүхийг тодорхойлуулах. Ер нь нэг хэмжээгээр манай байгууллага тулч чадахгүй ч тийм боломж. Ягаад гэвэл бүх одоо датабейс манай байгууллагад ажилладаг. Авах бүрэн боломжтой технологи. Манай байгууллагын одоо энгийн замаар химийн технологи үүдрийг дэмжих бас нэг үүрэг байдаг юм тест. Тэгэхээр одоо боломжтой. Тэгвэл бид нар ингэж дэжтэй одоо CTL call to liquid нүүрсээр шингэн гаргаад нүүрсээ эхлээд хий болгоод хийгээ шингэн болгоод нөгөө fissure trophic гэдэг технологиг ашиглаад. Тэгэхээр энэ явц чинь нэр ихийн явц зөндөө олон органик химийн нэгдлүүд их усруул бий болно да. Энийг ямар нэг хэмжээгээр ашигтайгаар өндөр үнцэн шингээсэн мэдлэг хөрөнгө шингээсэн тэгээ бүтээгдэхүүн болгоод зарах боломж нь юу гэдэг юм? Аа тэрийг бол би сайн хэлж мэдэхгүй. Хими үйлдвэр юм учраас манай Монгол төгсөөд ингэ гэхээр тэр дундагч янз бүрийн бодисууд үүсдэг л дээ. Тэр нь болохоор нэг конвенцэд хоригдсон бодисууд байдаг учраас манай яг зөвхөн одоо бид нар зөвхөн шинжилж ирж энэ хими үйлдвэр хөгжөд энэ хими үйлдвэр дээр зэвсэг хийж байгаа уу? Тэр зэвсэг хэрэгэлдэх бодисууд бодисуудын бид нар яг цааш нь устгаж ийн үү нэг бол амьдрал дээр үү гэдэг нь буруу хадгалж байна.
тийм зорим шийдсэн. Ер нь бол тэгэхээр Монгол улс химиг салбарыг хөгжүүлэхдээ бид одоо ийм үйлдвэр байгуулна шүү гэд зөвшөөрөл авах юм уу? Гэхдээ тийм байхгүй. Аа. Тийм байхгүй. Тэр бол ерөөсөө бизнес асуудал. Тийм. Аа манай одоо ийм химиг бас үйлдвэрлэж байгаа гэж жил болгон мэдээгээ явуулна. Тэр мэдээнд дотор одоо нөгөө хими конвенц харьяалтлах, шалгах бодисууд байгаа бид нар ярьж байна. Зөвшөөрөл авахгүй ирээд шууд шалгах. Зөвшөөрөл байхгүй тийм. Шууд нэг ирээд үзье. Гэхдээ конвенцд одоо хоригдсан нөгөө химийн зүсгийн яг үндсэн байлгын хот бодисууд байдаг шүү дээ. Тэр чинь бол үйлдвэрлэж болохгүй. Ямар үйлс вэ? Одоо тэгэл саа мэдрэл үйлчлэгээтэй ортод арьс мухаар дамжих дарын замааны вигс иприт тоглолтууд юм. Тэр хүний аюулгүй байдал тийм. Би махадих энэ байдал нөлөөлж болохоор тийм хүн харагдсан харагдаагүй хин янз бүрийн юм байх нэ тэ. Хиймэл үсгэ гэсэн бол үндсэндээ байлдаа ер нь аливаа хиймэл үсгэ байлдаа хэрэгсэл үндсэн зарчим нь бол хиймийн хорт үсгийг дотор нь хийгээд тэрний хэрэглэхэд бол хүний организмд бол өхөл маш хурд хугацаанд өрхөх юм үндсэн дээр байгаа гэсэн зүйлс шүү дээ. Танд Монгол хэл ажил байгаа юм байна. Та одоо энэ Улаанбаатарт ирж энэ утаа бид нар ичээд хиймэл үсг шиг алж байгаа байхгүй. Нийтгээр энийг үл шалгаж болдог юм уу? Ийм хэмжээ. Энэ бол нөгөө конвенцэд бичигдэж байгаа утаа хэлсэн байх. Тэр их юм шалгаж байна. Утаа шалгаад хүн хөдөө шалгахгүй. Ер нь бол 1000 хүн хөдөө гэсэн статистик. 6000 хүн хөдөө өгч байна гэсэн. 50 хэдэн онд Англид юм байсан шүү. Тэгэхээр одоо жил болгоод одоо баахан бид нар ч яг тартаа шиг амьдрал. Хавар болохоор шээ утаа төхөө намар болохоор утаа гэж ашигладаг. Хавар болохоор мартчихдаг. За тэр яг энэ бол хэвэн зөвхөн орохгүй юм лээ. Юу гаг эртний гаг хотын түүхийг ярьж байгаа. Та Нидерландын түүх чинь Алмазын хамгийн том наймаа хийгддэг гайхамшигтай хотод амьдарч байгаа. Амьдрахад альзрыг тавтахтай хот. Гаг чинь бол ер нь дэлхийн хуулийн болон шударга ёсны нийслэл гэж боддог шүү дээ. Тэгэхээр гагд бол олон улсын хуулийн байгууллагууд, нэг тайвны байгууллагууд манай байгууллагууд инг тайвны эрхэмлэгч байгууллагууд шүү дээ. Жишээ хэрэг. Энэ байгууллагууд учраас бол гаг бол дэлхийн тийм хуулийн инг тайвны нийслэл гэж боддог. А дэлхийн номер 1 одоо тайван хот гэж боддог юм лээ. Номер 1 тайван хот маш сайхан хот. Хүн ам зүйтэй. Одоо энэ хөдөлгөөн энэ замын бүгдлүүд агаарын бүхэл гэсэн юмш байхгүй шүү дээ. Ер нь битүү хоо дотор тэр нэг хэдэн галанч нь улаан байшин хот гэсэн тийм тоосгүй. Тэр нэг юу гэсэн 3 давхар. Тиймэрхүүл. За. Хүнтэй зөвчтэй зар сурталч гааны даваа гэдэг болъя. Казанд биний газар Казандын түүх бол устай тэмцсэн түүх юм аа гэж. Казанд чинь дэлхий дээр байгаа далайн төвшнгөөс доош байгаа ганц уу юм биш үү? Мэдрэгдэж байна. Тэр мэдрэгдэн. Галанд бол одоо газар нутгийн баг учраас усны менежмент гэдэг бол номер 1 бол. Галанд бол одоо далайн усыг маш их хэмжээгээр ашигладаг, тэрийг буцаадаг, сууг шуудуу татдаг, газар тариалан дээр хэрэгэлдэг. Одоо манай байрны хажуугаар их хот шүү дээ. Хажууд нь нэг далайн гэж уруулдаг юм. Тэгэхээр нэг далайн дээрсэнд одоо сайн сайн хаус гэдэг зүгээр хөвөө зогсчихэд гэнэ. Тэрэн дээр хүмүүс амьдраа. Тэр нэг хаус нэг каналаараа чирээд ондоо хот руу яваад гэдэг. Усыг бол дээд зэрэг ашигна. Ус хүлдэнэ гэж аахгүй. Аа тэгээд газар нутгийн байгаа учраас тэр далайн руу одоо шороо энэ төр асгаад хиймэл арал руу юм гээд тэрэн дээр хаус болоод тээ. Яаж ч тэр тэр далайн төвшин шуурмор болоод нэгдээд нэмэгдээд аюулын тэр мэдэгдэхгүй байна уу? Аа тэр 50 хэдэн хоног нэг айхтар шуур болсон. Тэрнээс биш туртал суугаад хэрвээ тийм болоход бол 100% одоо аюулгүй байдлыг хангана гэсэн за гарсан. За. Ер нь усны төвөнд усны менежментэр номер 1 бол Казандас бослуулсууд Америк бослуулсыг суралцдаг гэж байна. Тийм. Гэхдээ үнхээр гайхамшигтай орн байлээ. Үнхээр гайхамшигтай. Далайн сахин тэрэмтэй, усан тэрэмтэй. Бүх юм усаар ажилла. Тийм. Хамгийн мундаг зураач. Тийм. Тэгэл одоо хонь мал ихсэн бэлчээрүүдийн дунд нь усаар хэлбэрлэгдэв. Тэр өнөөдөр энэ бэлчээрийг гаа гэдэг нь л хэдэн хонь дэрч. Дараад нь усаар хонь мал гарч идэхгүй. Дараа нь энэ доонос нөгөө өрөө нь урлаг усыг маш их ашигладаг. Хашаа болгоод ашиглаж байгаа юм да. Тэгэл усаар нөгөө хот руу завяр явдаг усан завяр. Галданд бол их сонин төвтэй сонио орно. Үнхээр гайхамшигтай. Ер нь бол хүн төрөлхтний
энэ ер нь хүний цөөхөн мөрөд дэлхийн худалдаан дээр маш том байр суурь тийм их том бомб тодтой тийм ээ. Дэлхийн номер 1 бомб шүү дээ. Роттердам гэдэг одоо Европын номер 1 бомб. Тэр бомб одоо тийм тэр бомбтор одоо Европоос ирж байгаа бүх манайх руу шашиж тэр бомбтор гарсан. Тэгээд тэрээр ажиллажсан тэр мөнгө тэр чигээр орж байна. Эдийн засаг маш дээр зэрэгэр хөгжсөн. Хатан хаан одоо Matrix тийм ер нь бол эдийн засгийн үйлдэл потенциал маш ихтэй. Манайхаас хүн бий юу Галландд Монголоос илчин? Баггүй. Бид нар бол нөгөө юунд Брюссель. Брюссель. Тий. Брюссель. Европын холбооны цагаан цай ярьдаг. Тий. Тэгээд та дач хэл сурж байна уу? Дач хэл ястай байхгүй шүү. Яг байр тамигтай болж байгаа. Хараа. Сурах боломж. Өөр нэг юм байна. А тэгээд Галландд өөрсдөө англиар чөлөөт яв. Англиар биш. Францаар ярьж байна. Үгүй англи Герман хоёроо уулзчихлээ юм бэл. Хүн болгоо яриад. Би яг тэрийг асуух юм шиг. Тэгэхээр Галанчгийн Монгол шиг орно. Дэлхийн иргэн болохын тулд үгүй наацхны 3 том хэлээр яриад байх юм. Та тэгж бодож байна. Ер нь бол энэ нүүгд ажиллах гэдэг бол олон талын өндөр шаардлагатай гэдэг л да. Мэргэжил боловсрол одоо эрүүл мэндийн ээж. Тэрний басны шаардлага нь хэлний төвшин гэдэг. Тэгмээс бас бол би хэлний хад төвшин банк дэж. Орос, Англи өөр. Орос отов Орос Англи Франц Араб хэлтэй. Дөрвөн хэлтэй. Нүүгийн дөрвөн хэл. Нүүгийн 6 хэлтэй шүү дээ. Араб хэлтэй. Араб хэлтэй. Хаан сурс. Арабыг бол ер нь бид ацурсан. Гэхдээ би ээлэг бол эхлээд бий заагаад нэг хэл хэлтэй сурчаад дараа нь заавал яг мэрэгжлийн их сургуульд нь очиж нэг 3 4 сар сурдаг. Хаан сурс. Би Төрийн Агминарын их сургуулийн Бургипа School гэж Араб хэлээр сурсан 3 4 сар. А Франц Францыг бол ерөөсө Ажианс Франц гэдэг бүх хотод байдаг шүү тий. Орон зүгээр сурчин тий. Ажианс Францаас марс. Аа нэг Францын засгийн дотоод санх үзүүлдэг үнэ боломж юм. Багш мэрэгчтэй хүч маш сайн. Тэгээ хэлийн сурахтаа бол би Монголоос чөл Оросыг сурсан. Оросоос Англиг, Англиас Францыг, Францаас Арабыг сурвал ингэж явуул. Дараалаар тий. Хараа зарим хүмүүс 3 дахь хэлнээс ахгуулаад хэл их хурдан байна гэж. Тэр нь цаадаа санал нь. Тэр санал нь ер нь ингээд ачаад авах бол хэл маргал ер нь нэг л хэл байсан юм шиг юм даа анханд. Одоо шүү араб хэл их ер нь монгол хэл бараг 5% нь монгол ус авсан юм байна. За маш их төсөн ах одоо аав маз эдээ юу гэдэг одоо одоо шүү анзар гэдэг араб руу анзар гэсэн үг. Анзар гэдэг анзарах юм. Анзарах харах харах бас араб бас араб бас тий ах маш их олон хэл байна. Ялангуяа тэр хөдөө ажихын албагттай ч байдаг юм уу? За. Ямар одоо түүхийн ямар нэгэн холбоотой байсан юм уу? Үгүй юм маш олон олон үг байдаг юм байна Монгол. Хэлний үгийн дараалал нь ямар юм? Аа үгийн дараалал нь бол яг англитай ажиллах л да. Үүл үг нь эхлээд байдаг. Араб үүл үг эхлээд би уншлаа ном. Тэгээ ер нь бол би гэж хэлж болно шууд хэлсэн ч болно. Уншлаа ном. Ягд бол нэг уншлаа гэдэг чинь нэг орсоор бол орсоор бол шитаа юу гэдэг тийм. Тэр үл айлхан арабар хэдэн төйн падэж штэ тийм. Аа ер нь бол 13 төлөний нэр нэ. 13 одоо нөгөө төлөний үгтэй шүү дээ. За за. Маш их орсоос хэлээ. Жишээлбэл одоо тэднийх нь хоёрын тоо. Жишээлбэл одоо 1 тоо 2 тоо гэж үүдэг. Араб уучм болохоор 1 тоо 2-ын тоо тэг олон тоо гэв. Аа. Тэгэл эрэгтэй 2 хүн нэг нэг ярина. Эмэгтэй 2 хүн нэг нэг ярина. Өөр ярина. Эрэгтэй 3 хүн нэг ярина. Эмэгтэй 3 хүн нэг. Ингээл грамматик нь бол маш юу хэлцэн юм. Яг юм бол эрэгтэй Франц Араб Франц Орос төстэй байл. Ингээл эрэхүүс эмэхүүс тэр. За. За та тэгээ төрөх хилээсээ гадна нүүдвийн 4 мод хэлээр ярив. Хүүхдүүд бас ингэ жоон хэлээр ярих уу? Та хүүхдүүд тэнд байна уу? Энд байна уу? Оо энэ чинь томд дээр хатал тэгэл хүүхдүүдээ гэр бүлээ аваад байсан. Ачаал нэг юм. Бидний олон улсын сургуульд орсон. Тэгэл дунд сургууль төгсөн дараа нь хил ажлын дээд сургууль төгсөн. Манай хүү охин хоёртой. За. Хоёулаа одоо дээд сургууль төгсөн. Бас тань шиг олон хэл ярив. Манай хүү Орос англи Францтай. Францад 2 жил сурсан. Аа за. Манай охин болохоор англи Орос гэдэг. За. Тэгэд чөтөө тэнд яаж хаанаж ич хөөхдө. Манай хүү одоо Монгол төгсөн. За. Сая миний хэлсэн голдолгоос хүүгээ бас Монгол төхнөөлөх маягаар нэг 3 дараа хөтөлж ирсэн лээ. Тэгэхээр Монголд ажиллах гэсэн бүр юм бид тэр юм. Хоёр сайн боловсон хүчин бэлдэж байгаа хүн байна ажлынхаа хажуугаар. Ер нь та ингээд 7-8 жил нэлээд ийм сони үед
гадаад байна гэж хэлээ. Ингээд ирээд хараад байхад юу нэг юм ямар санагдчих улаан баттай болоод ирэх юм. Ой хөөрч юм. Нэгдүгээр бол мэдээж хүм болгоны утаа өнөр энэ хөдөлгөөн сайн юм байна. Маш үйлчлэг маш хурд байна. Юу дэлхий дээр Монголыг бол ер нь номерны үйлчлэгт орох юм гэж байна. Маш хурдан. Маш хурдан үйлчлэг. Ийм орон ер нь дэлхий дээр байхгүй. А манай монголчуудын эдийн засгийн энэ одоо хөгжилт хэсэгт бол ер нь дээдсэгтэй. Бүхэн одоо ирэх зэрэгээр чагаад хөдөлж байна. Хинч одоо зүгээр суухгүй. Тэм учраас нөгөө маш их завгүй учраас годомж маш завгүй. Энэ бол маш зүг. Юу бол тэр хөдөлгөөний буруу гэж байгаа юм шиг. Ягаад гэвэл бүхэн хөдөлмөрлж байгаа учраас годомж одоо завгүй байгаа шүү дээ. А яг утаа өнөр нь бол мэдээж энэ Улаанбаатар хотын менежмент удирдлага эдний жилийн одоо шиг Домгай дэг барихд бол 6 дугаар цахилгаан станцыг 5 6 үгүй батсан байж ярьж юм тий. Тэр тиймэрхүүл юм. Тэрний үдэж байгаа. А ер нь бол таны сая ярианаас хүмүүс сайхан амьдрын бизнес хийсэн хүсэрмэл нь бол байна. Маш их байна. А бодом тэрийг нөө дэл бүтсэн муу байна гэж яригдчих шиг ер нь. А ер нь одоо бас менежмент л дээ. Ер нь одоо тэр хоошоо ч гэдэг нь хаашаа ч гэдэг нь энэ Улаанбаатарыг тэлээ тэнд нь дэл бүтсэн хөгжүүлсэн хүмүүс очиод байшингаа бараг сууч шүү дээ. За харин тэр чинь л ихтэй дэл бүтсээс гадна одоо сайхан бүтэл тэр газрууд чинь нөгөө мэддэг хүмүүсэн зараад амьдэрсэн юм байна. За ер нь бол ийм байгаа. Тэгээд ингээд тэр улс орн өөрчлөгдөж байгаа та харж байгаа. Маш сайн болчих. Манай улс бол эдийн засаг улс орн одоо удахгүй магадгүй Азийн дор гэдэг нь болох байх. За тий. Тийх өөдр гэж харж байна. За их сайхан байна. Ястад шийдэл явж байгаа чинь бид нэр дэлгүүр 12 цаг таагаад өдөр өндөө 5 цаг болдог шүү дээ. 5 цаг өндөчдөг модны зүйлүүд хийж байна. Манайх бол тэгэхгүй шүү дээ. 24 цаг альчин дэлгүүр хийж байна тий. Тэгэхээр энэ чинь эдийн засаг маш хөрөвжн маш хурдан байна. Маш хөдөлгөөн байна. Ер нь ингээд та энэ нүүбийн байгууллага яг ийм тодорхой байгууллагаар ажиллаа. Олон орноор явлаа. Хэцүү юу шүү. Байна. Чивэ. Ер нь бол ялангуяа гэрээсээ хоол олон сараа томд төрөв. Сэтгэл зүй болон дээр бол тэр эрүүл мэндийн бас өөрчлөлтүүд үлдээ. Өөрчлөлтүүд явж шүү дээ. Тухайлбал энэ төрөл бол одоо нөгөө зөнгөл гэж байдаг шүү дээ. Ер нь бол аливаа цэргийн онцгой өгдөг чинь төвөөсөө хоол, цөл газар, хүмүүс зайду, нуугдмал байдал гадуур хэдэн давхар харуул хамгаалттай юм дээр хэдэн сар болно шүү дээ. За. Тэрийг бол нөгөө цэргийн хүмүүс очроо тийм орчин төсөв учраас бол тийшэл гадаг. Аа, надад зөв зарим нэгэн барууны ажилсан уусууд төстгөл төлөвлөдөг гэж байна. Европ. Европ гэдэг. За, шилдэг инфлитингэр 40 градусын халуунд үр гүйцчихээд ажиллаараа нэг дараа ац 40 градус бараад норс руу зүгэлдэв. Тийм. Ерөөсөн 2-3 хоногийн дотор л цагаагаарын тийм өөрчлөлт байна. Аа, одоо амар хүсэж юм уу хаашаа гэдэг аадрыг цагийн дөрөв гэж 10 цагийн дөрөв байна л да. Сүмэртээ ямар ч явгаагүй ажиллах ёстой бол баа л ажил. Тэрнээс гадна одоо гэрээ сунгах болов яг бол хүн буруу юм гэж хэлэх нь байнгын стресстэй байна. Стресстэй байна. Аа, эрүүл мэндийн шиг маш их жингээр даралтаа барьж авах бол тэгэл ажилласаа бол солигдно. Гэрээ сунгах бол гэсэн үг шүү дээ. Тийм учраас өөртөө маш өндөр шаардлага тавьж. Тийм зүйл яах вэ? Жингээр байх юм. А тийшээ л өдөр болгон 10 км гүйж байна. Өдөр болгон 60 км дуугаар байна. Өдөр болгон дугуй бол одоо номер шүү дээ. 10 км гүйчээ цаа 60 км дугуугаар унаа ажил руу явчих юм. Аа, ер нь ингэж байгаа юм. Тэр 15 км зайтай. Өглөө явна, өдөр ирнэ дуугаар. Мундан та. За. Буцаад явна, орой ирнэ. Тэгэхээр 60. Тэр 15 яг хэдэн минут болдгийг дугуугаар. 15 минут л юм. Аа, 15 минут. Маш хурдан дугуйч хурдан шүү. Тэгээ дугуй тусгай замтай шүү дээ. Тусгай замтай хинж авахгүй. Өнгөн хурдан дээ. Өнгөн хурдан. Дугуй хурдан өөрийнхөө галанд гайхамшигтай тийм ээ. Үнэхээр тэр хичнээн сая дугуйтыг лээ. 16 сая хүнтэй 16 сая дугуйтыг гэж юм тийм. Нэг айлс нь одоо хүн болгоны нэг дугуйтай. Яг хөөг явахгүй мөртлөө. Манай монголчууд нөгөө морийг 5 настаас өндгөл галандууд дугуй 3 наснаас эхэлж байна. Хүүхдүүд нь голд унаа явчих шүү аав ээжтэй та. Тийм. Тухайн улсын одоо 10 км өглөө бүх ороогүй. Ер нь шөнө өдөр болгон шөнө болгон гээд 4 цаг л унтдаг. Тэгээ өглөө 4-өөс өсөлт болчихдээ. Хэдэн цаг явах 10 км хөөх? 1 цаг. Ваа, тийм дээ нэг 10 км. Тэгээ ойд хөөх үү?
ер нь Голланд нь парк гэдэг л маш их шүү дээ. Хүний төлөө бүгдийг хийх. Парк төлөө эзэмгүй л ганцаараа гүйцэлээ шүү дээ. Дөрөв дэх харанхуй шүү. Харанхуй. Аюу. Тэгжээ жилдээ томчлоор явахад бид нар чинь 6-аас ажилладаг. Үгүй тийм үү. Ер нь хоногт бол 13 цаг ажиллаж шүү дээ. Томчлоор явах. Айхтраа. Хагас үтэн зөвдөрж явахад таны дөрөв нь асуудал ихтэй байсан гэсэн. Хоногт 13 цаг ажиллана хагас үтэн зөвдөрж байхгүй ажиллана. Тэгээд 180 хоног ажиллана. Төмөрийн чи 200 хоног ажилладаг. 200 хоног чи ажиллахын одоо 240 хоног төшөө дээ. Тэгээ амралт ямар хугацаагаар ав? Амралтыг бол ер нь би бараг ер нь сүүлийн 10 жил амралт хийсэн. Амралтаа яг хөр нөгөө өнгөрсөн жилийн 30 хоног энэ жилийн 30 хоног нийлүүлээд дараагийнхаас жоохон аваад тэр араб руу ч юм уу хэл мэл сурах гэдэг мэрэгчлээд ирсэн юм байна. Аа за за энэ чинь суралцагаас бас амралтаараа ажиллаж байгаа биш. Одоо энэ би эхдээ бас 7 хоног хэд дэлний курс сурах гэж бодсон чинь тэстэ барахгүй мэн. За. Шинэ нэг тэр хангай сургуулиас 13 дугаар хүрээд нэг хэд төгсөлтөө тань 7 оны сурыг гэсэн чинь тэгээд хоёр цаг явж. Хоёр цаг л баг явах юм шиг. Машина. Тий. Явах. Тэр бол одоо гайхам. Яг одоо хятад хэлийг барьж байгаа. Одоо 5 дахь хэл. За. Хятад хэл. Одоо нүүбийн 5 хэлийг ярих юм биш бүгдийн. 6 хэл гэсэн үг. Испани. Испани хэл. Аа. Испани хэл. Испани хэл. Итали, Франц айтлах шиг. Тэгэхээр заа та манай нэг монгол хүн очоод ийм нагруска ийм ачаалаар ийм хэрэг яа. Гэхдээ хорон болгоны хүмүүс баг тэгж гинөө. Ер нь янз янз шүү. Ер нь баг тэгэхгүй шүү. Монгол хүн бол нэг онцгтай байдаг. Маш гүргэр зорьсонтой хүрдэг. А юм дасан зөвсөгтэй үстэ гарам гам монголч. Тэр баруунхын бол одоо халуун уус халуун кофе л авахгүй сэтгэлээр монголчууд тэр зэргийн тусгай бүхтүүд ямар нэгэн тусгай тоохч та монголчууд бол ингээд аягтай юм тарга өгөхдөө заавал халдаг байхгүй гэдэггүй шүү дээ. Гадаад хүмүүс халдаг байхгүй. Монголчууд үүгээр зүгээр яаж игэл аргалал тэр манайхан цэргийн инхийг сахиулах хүчинд нилээд хөтэй болсны та анзаарч байгаа. Тэрүүгээр бол зүгээр тэр нийгмийн нүүбийн тэр ажлыг хийхээс гадна их олон олон арван олон зуун залуучуудыг хэцүү хүмүүжүүлээд байх шиг байна. Тэгэхээр нүүбийн ажил гэдэг бол маш их яг тань шиг юм бие сэтгэлийн тэнхээ шаардсан ажил шиг байна. Энэ талаар та юу гэж бодож байна? Манай Монгол Улс бол нүүбийн ажиллагаанд 99 оноос эхэлж орсон. Батлан хөх юмд бол би энгийн сахиулах ахлах мэрэгэлтэн гадрын арга гэдэг ажлын сүлжээс яг бодлого бол сурдаг учраас манай газар энэ маш дэмжиж нүүбэд зэрэг илгээж оруулахад манай газар стратегийн газар чухал үүрэг гүйцэтгэж байсан. Яг энэ дотор бодлогын хувьд болдог гэсэн. Энэ яагаад гэвэл энэ энгийн сахилгын ажлаа сайн бэхэр бид нар бодлогын судлал. Энгийн сахилгын ажлаа гэдэг нь одоо маш том бизнес. Шинэ нэг батлан зэрэг манайг оруулахад сар сая доллар хэрэгтэй. Уу хараа яг энэ маягаар манай шиг жижигхэн орон бүх хэрэгтэй чуудаа ийм маягаар зэрэг татаад ийм маягаар дэлхийн юм хэрэгтэй зэргийн юм руу оруулаад нэгдүгээр хүний хүмүүжүүлж аваад газар үзүүлж аваад жоох мөнгөтэй болгоод тэг хариуцлагатай болоод ирж байна. Харин ер нь бодлоо манайх бол тэгж байна. Тэр бол одоо Монголын төрөлт хаан гэдэг бол ер нь чухал ажил болох юм. Тэг маш зүг. Манай одоо төсөвчний бод бол маш зүг нэгдлийг сахиулах ажиллагаа гэдэг. Ер нь бол олон улсын төвшөнд яг л бие тэр байгууллагад ажиллахад ажиллана. Африкт нэг зэрэг 800 зэрэг уруулах гэдэг чинь бас л дэлхийд дээр зарлагдана. Тэрүүнд өрсөлт нь Монгол улс одоо өргөдлөө. Тэгээд ирж шалгана. Тэгээд тэмцсэн бол явна. Тэгэхээр энэ чинь бас л нэг хөвхөн өрсөлтөд би одоо ажиллаж байгаа тайлх Монгол улс тэр 800 зэрэг оруулах чадахгүй гэдгийг шалгаад. Тийм учраас бол манайх бол зэрэгээ сайн бэлтгэх хэрэгтэй зэрэг техникээ сайжруулж хэрэгтэй. Олон улсын төвшин НАТО-гийн бодлого бол ер нь олон улсын энгийн сургалт бодлого одоо ухаалаг батлан амгалт гэж юмд ухаалаг. Манайд бол зэрэг нь байна. Смарт. Манайд бол зэрэг нь байна. Нөгөө машин байдгүй. Тэгэхэд бол НАТО-гийн Голланд бол Германы машин байж байгаа. Цэрэг нэг байлдан докторг байдаг. Энэ нь нийлүүлэхээр одоо маш их сайн үр дүн гардаг. Тэгээд орчин энэ арга барилаар бид нар явж байгаа шүү дээ. Маш зөв. Чи одоо өөр ямар боломж байна? Чи бид сая одоо бид инкиг сахиулт нэг цэргүүдийг ингээ харуул зогсоогоод явуулж байна. Араа илүү юм мэдлэг шингэсэн юм руу сургалт хийж байгаа явуулаад байх. За одоо нэгэд олон нэгэд гүргэл залуучууд таны хэмжээнд ажил хийх байх энэ олон хэлмэдэй. Гэхдээ хийж болно гэж бодож байгаа. Монголын залуучууд бас
ер нь чи сурч хайгуу том боломж байна. Энтээр та өшөө ямар боломж байна гэж ер нь дотроо бодож авдаг бай. Зөвхөн энгийн сургуулагч биш. Нүүбд ажиллах, монгол хүн ажиллах бүрэн боломж. Ягаад гэвэл монгол усаас нүүбд ажиллах боломж байдаг нь хүн ам талбарт. Жишээ нь нэг байгууллага байлаа гэхэд гишүүн орон болгоноос нэг нь хүн авна гэдэг. Хятадаас нэг хүн авчиг тэрбум хүн. Процентор бол. Монголоос 3 сая жил нэг авчиг. Хятадаас нэг процент одоо юугаар хамгийн гол нэг монгол улс гэдэг учраас орд боломж маш их байдаг. Нүүгийн байгууллага болгонд хүн байхад бүгд ээ ажиллаж байгаа. Нүүгийн байгууллага болгонд монгол хүнээс нэг ажиллахад 3 сая хүнээс процентор бодоод үзэхэд маш одоо өндөр боломж байгаа юм шиг. А энэхүү жишээл манай байгууллагын нэг одоо шинжилж хийнээс энэ 500 энэх инженер өргөлөрүүлдэг. Тэгээ нэг нь явна. Нэг нь явна. А Монголоос бол 5 ирүүлэн нэг нь явна. За. Тэгэхээр бол орох боломж маш их байдаг. Энэ боломж нь юутай холбоотой гэхээр нэгдүгээр манайха одоо гадаад очихын хэрэг олон улсын хөлийн зөвшөөрөгдсөн сургуулийг төсөх гэсэн юм. Олон улсын одоо интернет бид хөлийн зөвшөөрөгдсөн хааруудаас эхлээд одоо хөлийн зөвшөөрсөн сургууль тэр тухайн мэргэжлийн Оросын Тамбов хөлийн зөвшөөрөгдсөн байна шүү дээ. Энд зөвхөн тэр бол маш нарийн манай байгууллага хөлийн зөвшөөрсөн энгийн байгууллага хамаагүй л дээ. Тэгэхээр энэ бүхний одоо би хоёлаа яриад энэ л дээ. Одоогийн өнөөдрийн Монгол орны чөлөөт Монгол орны чөлөөтэй залуучуудад зориг тавь. Сургуульд ор. Дараа нь ажил дэлхийн хэмжээнд ажиллаж болно гэж хэлээд шүү дээ. Би бол манай монголчууд бол тийм одоо босод Америктээс ирсэн босод орнуудаа яг босод орнуудаа харьцуулахад энэ хүсэл эрмэлзэл нь 100% илүү байна гэж хэлсэн. За. Бүхэнд одоо яаж сурах юм илүү болох вэ гэж хэлэх үү гэж бодчих юм. Одоо тэр бол маш бахархгүй асуудал. Маш том оюуны хөрөнгө оруулалтад одоо дээд зэргээр байхад босод хөрөнгө оруулалт зүгээр өөрөө л ороод ирнэ. За энэ сайхан үгээр одоо хоёлын ярилцлага өндөрлөе. А ер нь таныг ийм эрхэм зоригтой болох гэж хамгийн их нөлөөс юм хин гинэ. А манай гэр бүлийн хүн л ахтай. За. Энэ нар гэрэг авч. Манай гэр бүлийн үсэн Оросын хайр ятсан шүү дээ. За. Тий. Оросд нэг бол курсант байхдаа гэр бүл тэр гэр бүлээс бас ямар хүн дэлтийн гарсан. А Оросын казак хүн л дээ. Армаатайгаа уугуулдээ. А за. За та шүнхээр тэгэл одоо хүмүүс одоо энэ амжилт бүтээлийн 51% дээшинд одоо манай ихний тариф тоглоо. Яа, бүх амжилт зэрэгтэйчүүдийн цаан амжилт эмхтэй хүн байдаг гэж ярьдаг. Тэр юу гацааг. За танд манай төвөөс орж ийн сэтгэл харамгүй юу хийдэг вэ? Ямар ажилт хийх тулд юу хийсэн бүтээсэн байх хэрэгтэй гэдэг талаар манай үзэгчдээ сайхан дэлгэрэнгүй ярьж өгсөнд маш их баярлалаа. Таний энэ олон улсын хий сахиудах, дэвсгийг шалгах энэ ажлыг үзэж амжилт хүсье. За би нэг ганцхан танаа тэмдэглэж байна. Би Монголд одоо хэдэн өдрийн хугацаатай ирсэн. Наттай хамт хөдөлмөрдөж сурж, ажиллаж амьдарч, хамтран зүтгэж, найзууд нөхөд олон үнтэй уулзах чадахгүй ингээд нөгөө төршин ингээд өөрөөр буцлаа дээрээ 2-3 хоног. Тэгэхээр дараа одоо таттай сайхан уулзахыг хүсэж тав хүнтэй зөвшөөрлөе. За одоо тухай байсан бол бид хөрөнгө оруулах байхаа. За их баярлалаа. За амжилт хүсье.